Монгол улсад жилд дунджаар 100,000 хүүхэд тутамд 120 орчим хүүхэд ах уу зам тээвэр гал олон бусад эрсдлүүдээс бэртэж гэмтдэг. Эцэг эхчүүд хүүхдүүдэд тайлбарлах гэж оролддог ч хүүхдүүд заавал биеэрээ мэдэрч байж ойлгох нь элбэг байдаг. Иймд Мандал General даатгалаас Монгол улсад түгээмэл тохиолддог гэмтэл бэртлийн шалтгаануудыг сонгон авч хонхтой номондоо хэвлүүлжээ. Энэхүү ном нь хүүхдүүд өөрийгөө хэрхэн хамгаалах, урьдчилан сэргийлэх талаар хүүхдэд ойлгомжтой томчуудад тайлбарлахад төхөн болох зорилгоор зургт хонхтой номыг гаргажээ. Энэ хувьд бол одоо бас давааталтай юм зургаттай байдлаар хийгдсэн зөвхөн цэцэрлэгийн насны хүүхдүүдэд зориулагдсан. За багш нь үзээд бас ингээ хүүхдүүдтэй тайлбарлаад ойлгуулах юм боломжтой зүйл байна. Тэгэхээр энийг бол одоо нэмэлт одоо сургалтын хэрэглэгдэхүүн болгож бас ашиглах боломжтой байгаа юм аа. За монголчууд эртээр үеэс хонхыг хүүхдүүдийнхээ бойдгийн зөөж өгдөг. Тэгэхээр хонх маань өөрөө хүүхдийн хаа яваг нь мэддэгтээс гадна аюул осол муу муха зүйлээ сэргийлдэг гэдэг утгаараа бид нар энэ хүн номдоо хонх зөөж өгсөн байгаа. Тэгээд хонхтой ном гэж хэрэлсэн. За номон зориулаа бид нар хүүхдийн кинонуудыг хийсэн. За энэ хүүхдийн киног Мандал даатгалын вебсайтаар орж үзэх боломжтойгоос гадна энэ номыг бас татаж авах боломжтойгоор байрлуулсан байгаа. Тус намыг илүү олон хүүхдүүдэд хүргэж, илүү олон хүүхдийг аюул ослоос урьдчилан сэргийлэх үүднээс Мандал General даатгалынхын нийслэлийн боловсролын газраар дамжуулан нийслэл хотын төрийн болон хувийн өмжийн нийт 564 цэцэрлэгийн 2690 бүлэгт хандиулахар болжээ. Хонхтой номонд гадаа, герт, зам тээвэр гэсэн 3 бүлэгт багтах 58 төрлийн эрсдлийг зургаар харуулсан. Мөн тус намыг дагалдуулан богино хэмжээний хүүхдийн кинонуудыг хийжээ.